Зуун зууныг өртөөлөн жилээс жилд өргөжин дэвшиж буй эх орны минь бүтээн байгуулалтын их цуваа үргэлжилсээр. Тэв дэлхийн цээжин дэх яруу тансаг түүхийн эзэн Монгол улс сэтгэл хөдөлгөм хөгжлийн гараанаас урагшлан тэмүүлсээр. Дорнын их говийн өргөн талд сүндэрлэх Монд цемент үйлдвэр 2015 онд байгуулагдан үйл ажиллагаагаа явуулж буй билээ. Өдгөө дээд бүтэц барилгын хөгжилд ус агаар мэт онцгой үүрэгтэй евро стандартын цементийг эх орондоо үйлдвэрлээ зогсохгүй. Монгол улсын стратегийн чухал ач холбогдол бүхий 30 гаруй томоохон төсөл хөтөлбөрүүдэд хамтран ажиллаад байна. Манай үйлдвэр нь Монгол улсдаа анх удаа олон улсын WHR хуурай аргын технологийг нэвтрүүлснээр хаягдал хийн дулааныг эрчим хүч болгон ашиглан байгаль экологийн тэнцвэрийг хангаж дэлхийн жишиг стандартыг хэрэгжүүлэн ажиллаж байна. Түүнчлэн агаарт цацагдах хүлэмжийн хийг 101 700 тонноор бууруулсан. Хаягдал хийн дулаанаас эрчим хүч үүсгэснээр 15-аас 20 сумыг бүрэн хангах цахилгаан эрчим хүчийг дотооддоо шийдсэн. Үйлдвэрийнхээ эргэлтийн усны 90%-ийг дахин боловсруулан тоног төхөөрөмжийн хөргөлт ногоон байгууламжуудад ашигладаг. Мөн Европын EN стандарт, олон улсын ISO 9001, MNS стандартуудыг хангасан Монгол улсын анхдагч эко үйлдвэр юм. Энэхүү байгальд ээлтэй сайн туршлага, инновацлог үйл ажиллагааны үр дүнд жил бүр шилдэг нөхөн сэргээгч байгууллагаар шалгаран ажилладаг билээ. Үйлдвэрийн зохион байгуулалтаас гадна бид борлуулалт, тээвэр логистикийн цогц сүлжээг бүрдүүлэн Монгол улсын төмөр замын сүлжээтэй ойр байршилтай 3.5 км салаа төмөр замыг байгуулж Европ стандартын хоппер галт тэргээр үйлдвэрийн цементээ зөөвөрлөн хэрэглэгчдэд авто тээвэр, төмөр зам зэрэг бүхий л боломжит шуурхай нөхцлөөр бүтээгдэхүүнээ хүргэж байна. Түүнчлэн бизнесийн цахим шилжилтийн хүрээнд анх удаа захиалгын систем бүхий аппликейшн ERP системийг ашиглалтанд оруулж 24 цагийн турш мэдээлэл солилцох боломжийг бүрдүүлэв. Үйлдвэрийн дуу хүнгэнэн хангинах Монд цемент үйлдвэрт өнөөдөр 1000 гаруй чадварлаг монгол инженер техникийн ажилчид эгэл хөдөлмөрчдийн амьдрал өрнөн дэлгэрч гэр бүлийнхээ хамтаар үйлдвэрийн дэргэдэх суурьнд амьдарч буй юм. Энд Монгол эх орны минь хэтийн бахтан амжилт цангинадаг. Энд эцэг өвгдийн голомтыг мандаах агуу яруу түүх үргэлжилдэг. Энд шинэ санаа, шилдэг туршлагыг дэмжигч Монд цемент үйлдвэр хөгжлийн суурийг бүтээлцэн сүндэрлэтгэе. Бат бэх хөгжлийн суурийг хамтдаа бүтээцгээе. Монд цемент Building Materials Company.